Улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаас нь яцаж үндсэн хууль өссөн бол түүнийг улсын хурлын гишвлээс эргүүлэн татах үндэс болно гэж. Энийг арддагд хүсэж байгаа юм. Яагаад тэгвэл сүүлийн 28 жилд энэ улсын их хурл сүүлийн 20 жилд 20 жилд гэж хэлнэ. Улсын хурлын ха чуулганд суудгүй Яг үндсэн үргэнийг юу гэвэл чуулганд сууж тухайн чуулга нараар хилцж байгаа хуйл догтоолд иргэдийн ха дуу хоолой болж тэр жирийн иргэдийн эрхшгийг хамгаалах заалтыг оруулахын төлөө бүгд мэтгэж дуурах ёстой байхад хаяад алга болдог. Тэг их унсий хурлаа ямар ч шалтгаангүйгээр тэдэнд өдөд атсан бол энэ хүний үндсэн хуйлаар а хуулийн үндсэн хууль өрцөн гэд эргүүлэн татлагал болох ёстой байхгүй юу энийг бол мэдээж нөгөө сонгуулийн тухай хуульд оруулж ирэх баг л та тэр олон гишүүд сонгогчдтойхаа өмнө амжиг би тав ихний дуу хоолой болноо гэж би тав ихний ихсэхийг хамгаалнаа гэж баахан амлаж ямалчат үгүй тэгэд төрийн эрхтэй байгуулт байгуулгад сонгогдож авч ирчээд улсын их хурлынхаа чуулганд суудгүй алгаулаад өгдөг үгүй юм хариуцлахгүй одоо төрийн төшөө байна гэхээр өнөхөр өнөөдөр энэ сүйлийн хорын хэдэн жилд Монголын нийгмийг Монголын хойч ирээдүйн залуучуудыг энэ улс төрчид ямар хэмжээнд төлөвшүүлсэн блэ гэдэг нь ойлгомжтой байгааахгүй